Сантиаго. Хадам ээжтэйгээ чи жаргалтай, Акулатайгаа чи хөгжилтэй. Бусад хүмүүс чамайг ойлгоогүй ч гэсэн Сантьяго бүү чамайг муусан чи хүн хэвээрээ. Хасад үтсэн ч зүрх чинь хүлээнээрээ. Харин чи өөр нэгнийг хүлээгээрэй. Сантьяго бүү. Хаа нэгтээ тэр дархийг сонсон суугаа. Хаа нэгтээ тэр дархийг сонсон суугаа. Чамайг муусан чи хүн хэвээрээ. Хасад үтсэн ч зүрх чинь хүлээнээрээ. Харин чи өөр нэгнийг хүлээгээрэй. Сантьяго бүү. Цашаа дуусгаад номхон Охидуудаа, танай салаанд миний асуултанд бүдрэхгүй үнэн зүгээр хариулах хойшлооч хэрэг байна уу? Би. Байлдаг Сантьяго, жагсаалаас гар. Гүйцэтгэе. Дэлхийн номер 1 цэргийн жанжин хэн бэ? Агуа Чингис хаан. Дэлхийн номер 1 автомат буй. 4-2. Булгуу минь ээ, өөрөөр. 762 мм-ийн гол төмөртэй AK-47 Калашников. Байлдаг Сантьягод хайрлаж явдаг бүсгүй байгаа юу? Яг тийм нөхөр орондоо. Дотно харьцаанд орж байсан уу? Өдөрт 3-4 удаа. Гэхдээ өнөөдөр 3. Тэр хүн чинь хэн бэ? Тодорхой хэл. Нөхөр хурандаа би хүсэхгүй байна. Хэл гэж байна. Таны хоёр хүүхдийн ээж. Охидуудаа, Сантьягоос болсон буугаа цэнэглээ. Баярлалаа. Их залуу Сантьяготой цуг байна. Их 104. Smackdown 3 and 4. Smackdown 3 and 4. Smackdown. Дуусгаад. За, энэ юу болоод байна? Ямар их явд юм бэ чи одоо? За, ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн нээж 9 5 3 дугаар нээж байна. Федер Сантьяго ингээд химээр тоглох турших залуучуудыг урьж байна. Ингээд радио дээр Сан Диего. Би бол Сантьяго, би бол цорын ганц. Чи намайг битгий дуурай, чиний гарах гац. Үргэлжлэсэн миний цац. За, ингээд ямар ч бүгдээ өнөөдрийн одоо эфирийг нээгээд нэвтрүүлгийн утас маань тасарсан байна шүү дээ. Яасан байна юм. За, уучлаарай. 1 5 3 маань тасарсан байсан. Би утсаа жоохон өөрлөгөө дөхүүлсэн чинь таслаа ичжээ. За, энэ утсыг нээж байна. За, ингээд чиний нэр тоглох турших хүмүүс маань 1953 дээр FM-тэй холбогдъё нэг хэлээд ороод ирэх боломжтой. Нэр хийтэл ороод ирэх боломжтой. Ингээд өнөөдрөөс TR амлахын тоглолт болж байгаа бас сонин өдөр те. Өнөөдөр бас сонин өдөр Сантьяго гарч шүү дээ. Дэлхийн амлаг гэдэг байгаа. Дэлхийн амлаг DRI гэдэг охидын одоо амлаг байгаа. Охидын амлаг маань бол яг охидын амлагийг шүүмжилж бол болох байх уу. Тэгээ тоглолт нь болох гэж байгаа юм чинь. Гоё л амлаг тийм ээ. Миний бодлоор DR амлаг бол дуулан, бүжиглэн, жүжиглэн энэ нь бол гайхалтай тийм ээ. Урлагийн бүх чанаруудыг агуулж чаддаг юм. Дууны хамтлаг гэдэг байгаа шүү дээ тийм. Тэгсэн мөртлөө бүхий л зүйлсийг харуулдаг. Тэгээд тэрүүгээрээ мундаг юм болов уу гэж би бодож байна. За, ингээд 1 5 3 утсан дээр радио холбогдъё гэдээ дэлхийн нэг нэр тоглох турших хүмүүс маань одоо оролцох боломжтой шүү. Ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн бүгд нийцэх 감사합니다. Сайн байцгаана уу? За, байна уу? Аа, байна. За, төрсөн мэндийг хүргэе. Аа, За, ингээд төрсөн мэндийг хүргээд за хөгжмөө жоохон амсгарай. Аа, хөгжмөө амсгачлаа. За, ингээд гэр бүлийнхнээс нь сайхан ая дууны мэндчилгээ илгээлээ. Аа, за. За, гэр бүлийнхэндээ хандаж юу гэж хэлэх вэ? Баярлалаа гэж хэлье да. Мэндчилгээ их явуулахаар ингээд ийм одоо рефлекс тогтчихсон шүү дээ, мэдэх үү? 3 сарын 8 8-нд ингээд аймар их мэндчилгээ явуулахаар ийм болчихсон шүү дээ. Хүмүүстэй ярихаараа. За, ингээд хэн билээ танилцъя. Баг. За, юу байна баг? Өө, бүлээ гэж. Лоли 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 боли лоли лоли боли гэдэг дууг сонсохгүй юм явж. А? Чи араг үзэхгүй байсан. Өө, завгүй. Чи арагийн нэг охин чамайг үерхье гэвэл чи зөвшөөрөх үү? Юу зөвшөөрөх вэ? Яагаад? Аа. Яагаад зөвшөөрөхгүй гэж? Заавал албагүй шүү. Аа, худлаа баги. Баги. За баги. Чи нэвтрүүлгийн дүрмээ бол мэднэ те. Мэдлээ. За, хэнээр тоглох юм найз? Өө, найзаараа тоглох. Найз нэг дээ. Билгүүдээ. Билгүүдээ. За, билгүүдээр яаж тоглох вэ? Аа, нэг ажлынхан залуу бол. Ажлынхан залуу болоод тоглох юм. Ажлын залуу нь хэн гэдэг? Билгээ. Билгээ. За. Билгүүдээ Билгүү ямар төстэй нэртэй те. Хаана ажилладаг юм манай билгүүдээ? Аа, хэдийн ерөнхий газар. Хил хамгаалах ерөнхий газар. Ямар том газар ажилладаг юм бэ? Юу хийдэг энд? Халдвар судлаач. За, би яаж тоглох юм? Өө, яг тэр билгээ гэж ах нь одоо зөв сайн болоод тэр хоол мол идээ. Тэгээ ууц юм. Өөрт нь юу гэсэн үг? Билгүүдээгээр тоглоно би те? Тийм, билгүүдээ чи эмэгтэй байхгүй. А, эмэгтэй юм уу? Тийм. Аа, байгаа шүү дээ. Билгээ гэдэг чинь эмэгтэй байхгүй. А, билгээ гэдэг нь байхгүй. Билгээ гэдэг нь найз залуу юм уу? Үгүй, найз залуу цуг ажилладаг. А, тэгээд би билгээгийн ах нь байгаа маа гэх юм уу те? Аа, билгүүдээ зөв таалагдсан. А, билгээд билгүүдэд таалагддаг юм уу те? Үгүй, билгүүдэд билгээ таалагддаг байхгүй юу? Энэ ямар заваарсан нэртэй юм бэ эд нар чи одоо. За, тэгээд би юу гэж ярина нэ? Оо, яг гоо. Чи билгээ болох ярихгүй юу? Билгээ болохоор хоолой молоо таньдаг юм уу? Таньдаг юм биш үү? Таних юм биш үү? Танихгүй ах уу? Тийм үү? А, ах юм уу те билгээ? Тий. А, билгээ ах нь байна. Өнөөдөр чи завтай Яг өөрөө зохиогоод тоглосон. За. Энэ хоёр тэгээ одоо хамт байвал яах вэ? Юу нэ? Хамт байвал яах вэ энэ хоёр? Хамт байхгүй байгаа. Гэртээ байгаа. За. За, энэ хоолой бараг тань да. Би бараг мэдээд байна. Дээр нь бас өөрийнхөө дугаараас залгаагүй дээр. Тэгэхээр би нэг шал өөр шалтгааны улмаас яривал зүгээр байх гэж бодож байна. Гэхдээ энэ хоёр би нэг ажиллаараа бас хаана наан цаана байгааг мэдчихэж магадгүй. Ингээд радио дээр Сантьяго бус цаг мөчид манай радиогийн хөтлөгчдөр та бүхэнтэй хамтаа байж нураадаг байгаа. Өнөөдөр би нураа. Би байсан. Гөлтэй хажуугаар явах гэж байна шүү дээ. Би нэг хийж хийж хэцүү шүү дээ. Ямар юм. Тийм. А? Үүнийг чи юу юм Аа, байна. Билгүүдээ юу? Аа, бэлгээ ах. За, сайн. Аа, за. Аа, ах нэг үүний нөгөө картлаас үнэгүй хутал гээд ярих гэж бодож чинь хаана байгаа? юм уу? Тийм үү? Аа, тийм. Завтай юу ах нь? Бэлгээ ах манай ажлын юу? Тийм, бэлгээ. Яасан танихгүй байгаа юм уу? Хоол нэлээ өөр сонсогдож. Чиний хоолой бас өөр сонсогдоод байх юм. Энэ утсандаа байгаа юм болов уу? Мэдэхгүй таны хоолой л байна шинэ. Тийм үү. Энэ утсандаа байгаа хаа яг. Аа, уулзах уу хоёлаа? Уулзах уу? Тий. Яах юм? Аа, энэ өргөө дээр нэг кино үзэх урилга манай найз өгсөн. Тэгээд тэрнтэй үзэх үү гэж бодоод чи завтай бол харин. Ямар кино? Энэ зүгээр өргөөгийн урилга тэгээд очоод нөгөө киногоо сонгоод солиод үзчих юм байна. Билет дээр нь. Тийм үү? Үзье. Хэд тэгээд уулзах уу? Би яг одоо хоолоо идэж байна. Аа за. Өргөө 2 1 гэж байдгийг гинэ. Аль дээр нь үзэх байлаа? Өргөө хоёр дээр нь үзэл дээ. Чиний хоолой чинь бас эс гэдэг сонин дуулдаад байх юм. Харин таны хоолой нэг сайн сонсогдоод байх юм. Чинийх бүр эс гээд нэг шуугаад байх шиг. Сонин энэ утсандаа авах шиг байна бэ дөө. Хөөш ахан дүү чи тэгээд өнөөдөр юу юу? Маргааш өөр нь амарна штэ. Амарна. Энэ амартай байхгүй те. За. Тэгвэл юу яая? Аа, хоёулаа өнөөдөр хоногоор явбал яад юм бол зүгээр агаа нь жоохон буруугаар битгий ойлгоорой зүгээр караоке мараоке суугаад. Гэсэн боллоо. Үгүй тэгж чадахгүй. Тэгж яаж чадахгүй гэж юу? Тий. Яа, гэрийнхэн чинь уурлана гэж юу? Тий. Аа. За, тэгвэл нэг ямар ч кино үзээд нэг ганц хоёр цаг нэг газар цуувал яадаг юм байх вэ? Хоолой ч муу юм даа танд яахгүй юм. Жохгүй л шүү. Чиний хоолой бас нэг жоохон охин шиг нэг юм сонсогдоод байх юм. Нэг жоохон охин шиг. Тоохоо гаргаснаас л. Үгүй, би харин нэг ч эндээ гороогоо л ингээ ярьж штэ. Чи миний утас руу залгах юм уу? Яа, тэс өөр чинь яах гэж би бол л. Тийм үү. Ах нь гол нь юу яах гээд байгаа. За, тэр Бэлгээ ах нь мөн байж штэ. Өнөөдөр хоёлаа за 9-өөд уулзвал сайн амжих юм уу гэрээсээ гараад? За, өөр биш юм шиг хуцаа тоглоод штэ. Аа. Тэгээ өнөөдөр хамт хоньчих л доо хоёлаа. Нэг үрийн зулаа өнөрлөөр. Мэдээж хүн л болсон Бэлгээ ахынхаа хоолойг сайн болсон хүнийхээ хоолойг таних шүү дээ, тий. Тэгтээс танихгүй нилээ явлаа шүү. Амьдрал аймар тэнэг байсан. Ямар хоолой? Байна уу? Байна уу? Яг уу. А, сайн байна уу та? Аа, яг уу. А, Бэлгүүдээ мөн өөрөө? Биш ээж нь. Аа, за, сайн байна уу та? Аа, сайн байна. Аа, сайн. А, би энэ нөгөө нэг Бэлгүүдийн найз нь байхгүй би. Аа, за. Аа, тэгээ өнөөдөр миний төрсөн өдөр болж байгаа. Тэгээд уулзъя, орой нэг жоохон явчаад ирэх гэсэн ээж гаргахгүй байна. Тэр нь хоолоо хийж ин идэж ийн гэдэг. Та нэг 2 цагийн зөвшөөрлөгч өчтөх үү? Чи хэн яах Монгол? Сугараа гэд найз нь ах. Сугараа гэд. Сугараа. Суг тий, суг гэж бодоход болно. Сугаа гэд. Сугаа гэд танд Сайн уу? Байна. Хэн бэ? Яа утсаар тоглоод байгаа юм? Би нөө Бэлгээ ах чинь найз нөө Бэлгээтэй ярих уу? За, чи энийг л. Ярих юм уу? Яри. А, Бэлгээ ярьта. Байна уу? Би чи утсаар тоглоод юу заяа. Хэн тоглосон юм бэ? Ах нь байна шүү дээ. Аа, өнөөдөр чамтай өнөөдөр ханвар минь минь тэнэг дээр аа. За. За, нэг иймэрхүү байна. За, ингээд 7 хоногийн өмнө бүгд уулзсан байгаа. Тэгээд 7 хоногийн өмнө бүгд уулзахад их сайхан байсан. За, тэгээд сонсогчдоо ингээд өнөөдөр бас Сантьяго та бүхэнтэй хамттай байна. Ингээд хагас сайны орой би та бүхэндээ цугтаа байдаг. Та бүхэн маань дахиад мэдээд аваарай. А бусад өдөр нь манай мөн ис Лусинда гээд манай одоо мундаг одоо шинэ залуу үеүд маань хөтөлж байгаа. Тийм болохоор тэдгээр хүмүүстэй та бүхэн маань нэвтрүүлэгт нь идэвхтэй оролцож хамтдаа байгаарай гэж хэлмээр байна. Өнөөдөр Сантьяго та бүхэнтэй хамттай боллоо. Сантьяго та бүхэнтэй хамттай болсон бүр авс болоо авс савн өнөөдөр савн. За, ингээд дараагийн сонсогчтой холбогдъё гэж бодож байна. Намайг ингэж яриарай гэсэн ярьсан, хоолой таньсан, баригдсан байсан. Ингээд дараагийн хүнтэй холбогдъё. За, 1-5 3 дээр та бүхэн маань залгаад ороод ирэх боломжтой. Одоо л түгжрэл бол гайгүй байгаа хаа. Замын түгжрэл гэдэг шиг. Утсан дээр бас түгжирдэг байгаа. Дараагийн хүнтэй холбогдъё. Өнөөдөр гадаа ямар сайхан өдөр вэ? За, өнөөдөр хадам ээжээр бол аягүй гоё байна. Өнөөдөр хадам ээжээр нэг зочин ирсэн байгаа. Өнөөдөр зочин маань тэгээд өнөөдөр архи уучихгүй бол бас эфир дээр ирэх байхаа. Найгуу цус байгаа. Найгуу. Итгэж болохгүй шүү дээ. Байна уу? За, ингээ 1-5 3 утсан дээр та бүгдийг урьж байна. FM-тэй холбогдъё гэж залгаарай. За, тэгээд трагийн тоглолтон дээр одоо очоод тал дундаас нь гараад ирсэн ч юм уу эсвэл одоо арай дуусах болов гэлүү дээ тий дууссан хүмүүс маань эфирт холбогдож ийм тийм байлаа. Айгу гоё бүжиглсэн гэл айгу гоё тийм мэдээлэл хүргэцээр зүйлүүд бас эфирт яривал гоё шүү. За, ингээд дараагийн хүнтэй холбогдцгоо. Ёо, зүгээр амьдрал маш гоё юм байна. За. Оройн мэнд. За, намайг Санчаа гэдэг. Аа, баг гэдэг. За, түрүүнд бас багийн холбогдсон шүү дээ. Багийнууд ямар олон байна багийн? Аа, яг тэ тэгэл байж штэ байна. За, баг юу гэдэг? Оо, гадуур л явж байна. Нэнээс ямар дажгүй үнэртэй бас цацсан юм бэ? Аа? Яг тэ тэгээд болж ш. Гоё үнэртэж шүү дээ миний найз. Э, юу үнэр тэр байна. Тийм байна, гоё. За, баг хөгжмөр амсаатай багийн. Баги. Аа. За, багийн хэн рүү залгуулсан юм шүү? Ха? Хэн рүү залгуулах юм? Найзаараа тоглуулах юм да. Найзаараа тоглуулъя. За, найз нь гэдэг ба баг. Тавгаар гэдэг. Охин юм уу? Аа. Тэгээд юу яах хэрэгтэй вэ? Энэ нэг манай хавлаад нэг тоглох хэрэгтэй. За, тэгэл дээ. Аа, багийг яах нь байна гэж. За, тэгээд Тэгээ наадахаа ингэж хэлсэн шүү дээ. Энэ За. Юу нэ? Байна багийн. Мидо! Миний дуу! Миний дуу гэж. Яагаад асарчлаа? За, ингээд эфир дээр та бүхэнтэйгээ хамт байна. Ерөнхийдөө миний хагас сайны оройн уур амьсгалыг, тийм ээ, сонсогч та бүхэн маань бүрдүүлэх ёстой. Бүгдээ хамтдаа гоё байж гоё байж тийм ээ? Тийм биз дээ. Цоглог байлтай та нар одоо. Өсөстэй байлтай. За, ингээд багийн маань тунгаа руу залгуул ирсэн боловч тунгаагийнхаа дугаарыг өгч чадахгүй одоо ап гэж дууслаа. Сүүлийнхаа гуцалтыг хийв яав. За, ингээд дараагийн удаа байна. Аа, байна. За, сайн байна, оройн мэнд. Оройн. За, намайг Сантьяго гэдэг. Аа, саг байна. Саги? Аа. Саги юу вэ? Дөө тайван дөө. Ажиллаа гээл. За, ажил өндөр үү? Өндөр. За, миний найз өнөөдөр ямар дажгүй гутал өмссөн бэ? Оо, ажил гуталтай байна да. Тийм байна. Дажгүй гутал өмссөн байна. Чам цогт юм биш үү, тэ? Аа. Хүзүүндээ гинж мэнж зүүцсэн юм уу? Аа. Хүзүүнд чи гинж байна уу юу? Аа, байна. За, өнөөдөр тоглолт үзье гэсэн бодол байсангүй юу? Оо, байсангүй тоглолт. Ер нь байсан бол тэр сайхан амьтдыг бол нэг үзчих хэрэгтэй байгаа шүү дээ, эрчүүд маань тий. Сайхан амьтад байлаа шүү дээ. Чи зурагтаар харсан уу? Тэр хөл мол нүүр царай марай тий. Сайхан амьтад байлаа шүү, сайхан. За, Саги хэн рүү яриасан хөгшөөн? Эхнэр лүүгээ яриулах юм лөө. Эхнэрийн ингэж. Тэг. Тэгийн маань одоо хэдэн настай вэ? Аа, 21-тэй. 21. Ямар чи залуухан ногоо зулгаагаа вэ? За, чи яаж тогломоор байна цэгийгээрээ? Юу ямаар байна? Ердөө хүнд итгэдэггүй байхгүй. За. Чанга тогломоор. Чанга. Чи одоо зүгээр машин дээр явж байгаа юм уу те? Тэгээд За, машинтай чи нэг асуудал гарлаа гэж ярих юм уу? Тэгээд тийм. За, зүгээр. Oh, faithful, by the one of your feast and up, everybody, everybody come to me. Oh no, oh my God, it's easy go. Шал байдгүй хэлээр яриад байхгүй баяр магнаа шиг те. Аа, сөрөг гэж Хой, сэлэ чопра баха. Байна. Аа, байсан. Чэги гээд хүнтэй ярья. Би байна. Аа, энэ Ганбатын сампл гээд хүний эхнэр мөн үү та? Аха. Аа, сайн. Би энэ дүүргийн цагдаагийн хэлтээс ярьж байна. Чингэлтэй дүүргийн. За. Аа, за. Энэ өөрөө эхнэр нь үү тийм ээ? Аха. Аа, Бонго 3 гээд машин унадаг юм байна л да. Мебельд ажилладаг юм байна тийм ээ? Энэ Ганбатын самплын эцэг эхийн дугаар байна уу чамд? Байгаа. Аа, за. Энэ нэг осол гарсан байна. Энэ. Мебелийн компанид ажилласан юм байна. Ажлынхаа машинтайгаа явж ирсэн юм байна. Энэ 35 89 гэхэд Бонго 3 унд юм байна. За тэгээд энэ 32-ын замд ажлаа хийж явж байгаад шинэ зам дээр одоо автобусны шахуулаад замын хашлага байдаг шүү дээ. Шинэ замын хайсан. За. Тэр цөм өргөө цаашаа гарсан байна л да. Тэгээд хамгаалтын хүмүүсээ зүүж явж ирсэн. Бас нэг борлуулагчтайгаа явж ирсэн байна. Борлуулагчийн нь бие нь их муу байгаа юм байна. Энэ сампл болохоор урд талын өрүүлээ мөргөөд ухаан алдсан байдалтай гэмтлийн эмнэлгийн машинд сая өргөдөөд явлаа л да. Тэгээд эхнэрийнхаа дугаарыг өгч чинь өөрөө дутуу ухаантай байна. Залгаад хэлчихээ гэж. Тэгээд гэмтлийн эмнэлэг рүү явлаа. За тэгээд машинуудыг одоо ачиж байна. Энэ ганцхан найз охинд нь биш ар гэрийнхэнд нь мэдэгдмээр байна чи. Үгүй, тоглоод байгаа юм уу? Чамаар тоглосон хүн байхгүй шүү дээ. Үгүй, түрүүхэн би ярьсан шүү дээ өөртөө. А чи тэгвэл одоо залга даа. Одоо утсаа авах нь үгүй юу үсттэй. Ийм юмар тоглох юм мөн үү? Би? А? Тэгээд ар гэрийнхэнд мэдэгдмээр байна. Эсвэл би чи мэдэгдэхгүй бол би мэдэгдье. За. А эцэг эхийн дугаараа мэдэх үү чи? За, би өөрөө ярьчихлаа. За чи өөрөө утас руу залгаад над руу залгаараа асуух юм байвал за юу. За. За. За тэгэнгүүт л Ганбат сампл маань утсаа авахгүй л тэгэл болно шүү дээ. Над руу залгахыг хүлээж тэгээд. За тэгээд би бол сая бол нэг тийм аймар тийм хоолойгоо хувиргая гэж бодсонгүй. Яагаад гэхээр энэ би намайг нэг радио нэг сонсдоггүй байх гэсэн бодол төрөөд яг өөрийнхөө бодлоор ярьчихлаа. За энэ та бүхэн маань 1 5 3 утсан дээр ороод ирэх боломжтой юм шүү гэж та бүхэндээ хэлмээр байна. За утсаа авахгүй байхад болно шүү. Тэгээд над руу залгахыг хүлээж байна. За тэгээд одоо дараагийн ярилцан дээр бол би бүр өшөө бүр живүү ярина те. За ингээд за энэ оронд дараагийн захиалгыг авч ирсэн ч тийм ээ бүгд цаг хугацаагаа хэмнээд. За ингээд 19 53 утсан дээр та бүгд хүрч байна. Эфир дээр сайн та бүхэнтэй хамтдаа байгаа билээ. Толгоон дотор байгаа бүх бодлоо авцгаая. Толгоон дотор байгаа бүх бодлоо авцгаая. За тэгээ 23 цагаас бүгдээ хадам ээж нэвтрүүлгээр уулзах болно. Өнөөдрийн хадам мейжер бол одоо Булангууд явагдана те. Манай радиогийн. За ингээд дараагийн сонсогчтой холбогдож байна. Тийм тэгээ байгаа. За сайн байна уу? Аа тэгээд энэ нойжоо тоглох. Болно шүү дээ. Чи одоо ямар сандруу яриатай юм бэ? Хэн гэдэг вэ чамайг? Нөө Золоо гэдэг юм. Хэн гэнэ? Золоо дуун багцдаг шүү. Золоо. За Золоо юу вэ? Өө та энэ явж лээ. Явж гин үү? Чи халтур хийд юм уу? Өө найз тайзан машин. Найзынхаа машинд явж байна. За. За Золоо хэнээр тоглуулна гэнэ? Анхаа гэдэг найз гэдэг юм. Анхаа гэдэг юм уу те? Тий анхаа анхаа. За анхаагаар яаж тоглох юм? Найз хүн би танилцуулж ирсэн байхгүй. Манай анги охин байхгүй. За найз хүн хэн гэдэг юм? Наран гэдэг. А чи танилцуулж өгсөн юм уу те? Би анх танилцуулж. За. Чи өөрөө тэгээд ах нь болоод тоглож байна. Наран жаргал юм. Тэгээд наран жаргал ах нь болоод тоглож байна. Ах нь хэн гэдэг юм? Ах нь мэдэхгүй зүгээр манай хүн өөр мэдэхгүй. За бол Эрдэнэ ярьч. Гэр нь хаанаад наран жаргал юм. Давхны дасан цаглах. Дархан да. Дархан гэсэн үү? Давхан. Аа, гэр нь бүр гэр нь хөдөө үйд юм уу те? Давхны тосон цэнгэл. Тосон цэнгэл өөрөө хаана үүд наран жаргал одоо? Бол хотод байгаа. Хотод сурдаг юм уу тий оюутан юм уу? Оюутан оюутан сурдаг. Аа за ойлгомжтой гоё. За ингээд бүгдээ хамтдаа үргэлжлүүлцгээе. Ингээд та бүхэн Сантьяго хамтдаа байгаа билээ. Амьдрал өөрөө цаг шүү. Тэр сампл маань битгий дугаараа утсаа аваарай. Wake up. People get it on, gonna rock your body. Хоёр дээр ярьцгаая. Bueno. Ой, сайн байна. Анхбаяртай ярья. Аа, би байна. Аа, сайн байна уу миний дөө? Аа, сайн байна. Аа, би Наранжаргалын ах нь байгаа маа миний дөө. Болд-Эрдэнэ гээд. Аа, за. Аа, за, хичээл зам ажил өндөр үү? Аа, давгүй сайн. Аа, за. Манай нөгөө Завханы тосон цэнгэлд байдаг байхгүй мэдэх байхаа тийм ээ? За. Аа, за. Энэ би нөгөө нэг хот руу орж ирж байгаа байхгүй юу? Тэгээд ээж аав намайг энэ дүүгийнхаа одоо жил гаруй та хоёр одоо үерхэж байгаа тийм ээ? Аа, за тий. Тэгээ би Наранжаргалтай урьдчилан яриад чиний дугаарыг авсан их үү. Тэгээ би энэ одоо нөгөө нэг бид нар чинь нөгөө нэг мах энтрээ одоо нөгөө өвлийн эдс бэлдэнэ гэж байдаг шүү дээ. Тэрийг нөгөө дэнжийн мянгат зарах гэж хот руу нэг орох юм л да би. Аа, за. Аа, тий. Тэгэхдээ би чамтай нэг уулзах юм уу? Тэгээд манай нөгөө Завханд байгаа аав ээж энэ Наранжаргалын хамаатны саднууд одоо ямар шуу залуу байдгийн энэ тэрээ гээд нэг уулзаадах гэсэн юм л да. Тэгээд би чамтай нэг уулзах юм уу гэж. Аа, за. Тий. За, чи хаа сурдаг, юу хийдэг хүн билээ? Тэр нэг сургууль шүү дээ. А, их засаг гэж сургууль сурдаг тийм ээ? Тийм, тий. Аа, за. Ах нь одоо энэ бүтэлсэн өдөр гараад одоо хоёр дахь өдрийн өглөөгөр одоо ер нь дэнжийн мянгатаар мах энтрээ гараад дөвкөнцөх байх. Тэгээд уулзах уу? За, тэгээ да. За, аав ээж нь ямар хүн байдаг билээ? Аа, тэрийг уулзах ярья да. За, тэгээ миний дүү. За, тэгээ. Тэгээд ах нь хэдэн хоёр хоньны мах энэ тэр одоо чамд авсан байгаа заа юу. Ээжээ аавдаа өгөөрэй за. Аа. За, хоёр тарган хоньны нэг хонь ч байсан яг гоо өөрсдөө мэдээ тэгээд ав тийм ээ. Тэгэж яах вэ? Айраг цагаан тэгээд энэ ээжийн захисан хэдэн юм байгаа. За, тэгвэл би Наранжаргалтай ярьж гурвуулаа уулзах уу тийм ээ? За, тэгээ за гурвуулаа уулзъя. За, тэгээ Болд-Эрдэнэ мэдөө. Аа, за. А, энэ нөгөө хөдөө нөгөө нэг манай энд Завханд нөгөө нэг нэгж байдгүй. Чи ахыгаа дугаар руу нэг нэгж явуулаад хач мэдөө. За, энэ дугаар руу юу? Тий. За, тэгээ за. За, тэгээ агаа нь эргээд залгаа заа. За, за. За, мэдөө. За, өөртөө ашигтай нэвтрүүлэг явуулаа шүү. За, нэгж эрг гэж байгаа байхгүй юу? Нэгж ирэх юм бол гэхдээ би буцаагаад явуулчихнаа бас муухай шүү дээ, тий. Тэгээ буцаагаад явуулахгүй л гэж магадгүй. Аа. Ингэсэн байхгүй юу? Тэгтээ хөгжилтэй юм болж байна. Би нөгөө нэг бас нэг иймэрхүү сэдвээр ярьж байсан юм аа. Тэгээд мэдээ чи над руу нэг 10,000 нэг явуулахад миний дөө би чамд хамаг нэг дээрээ ярьлаа гэдэг чинь над руу 10,000 нэг ярьж иж үлээ. Тэгээд дэлгүүрээс явуулсан болохоор буцаах ямар ч боломжгүй те. Зэндээ. Одоо залгаа те. Тоглоом гэж хэлээ бүгдээрээ. Тэр би мэддэг юм. Аа? Аа, хоёроо нэгтэй яваа миний дөө. Аа, би одоо автобус ирж шүү дээ. А, чи буугаа явуулах юм уу? Аа, тэгээ. Чи бити новшроод байгаарай заа юу? Аа. Үдаа чи гад нэг явуулчих гэсэн новшроод байна уу удаа минь? Юу гэнэ? Удаа минь чи мөн новшроод байна уу? Юу гэж ярьж байгаа? Чи нэг явуулчих гэсэн чинь автобусанд байна. Чи гад нэгжний чадал байхгүй юм байд юм уу? Юу ч аа? Нэгжний чадал байхгүй юм уу? Удаа чи. Өргөө аргадаа чи. За, баярлалаа, баярлалаа. За, тоглосон юм аа ах хоёроо. За, оройн мэндийг хүргэе ах хоёроо тоглоом байлаа. 104 FM-ээс ярьж байна. Сайн байна уу? Аа, сайн байна. За, 104 Санчаго байна. Ингээд шууд нэвтрүүлэг явж байна. Золоо гэд найз чинь байт юм биш үү? Наранжаргалтай өөрөө чинь танилцуулсан. Аа, за. За, Золоо өөрөөр чинь тоглууллаа. Золоо яг одоо машин дотор энийгээ сууж байгаа. За, автобусан дотор явж байгаа юм биш үү? Тийм ээ. Золоод хандаж юу гэж хэлэх вэ? Тоглоом байлаа. Тайван байгаарай. Уулзнаа гэж байна. Алнаа гэж хэлж чадах уу? Аа? Алнаа гэд хэлчихсэн шүү дээ. Автобусанд яад юм за. За, яа. За, За. За, одоо тоглосон шүү гэж байна. За. Аа, за. За, өөдрөг байгаарай баяртай. За. За. За, ингээд үнэхээр сайхан байлаа. Сэтгэл сэргэм ёо. Хүүхдүүд юм уу? Би дараа чи гэж. Ерөнхийдөө нөгөө пи гэсэн хараад чинь бид гэж хэлсэн шүү дээ. Бид да гэдэг. Оо бид даа ингэж. За, энэ цэгийн хэрэг юу болов? Энэ тоглоом гэдгийг мэдчихүү яач вэ те?. За, өнөөдөр ямар ч гоё байна. Ингээд 1953 дээр харин та бүхэн маань холбогдож шинэ нэгнээр тоглуулаарай. Ярьж байгаа тохиогүй л эхнэрийнх нь дугаар. Ярьж байгаа тохиогүй энэ нөхөр лүүгээ залгаалах шиг байна. За, ингээ хооронд учраа болно ёс тий. За, дараагийн хүнтэй холбогдъё. За, ингээд дараагийн хүнтэй бүгд холбогдоцгооё. За, ингээд 1-5 3 дээр радиотой холбогдъё гэж хэлээрэй. Тэгээд 21 цагаас бүгдээ дууны захиалгаар уулзах болно. Ингээд. За, бид нар та бүхэн цаг хамттай. Би бас сэтгэл хөдлөх байцгаа. Яагаад гэсэн асуултууд хүний амьдралд маш олон байдаг. Чи яагаад ингэж ёстой вэ? Чи яагаад заавал түүнийг хийх ёстой вэ? Амьдрал ямар хатуу юм бэ? Байна уу? Аа, байна. Сайн байна уу? Сайн байна уу, хөөрхөн бүсгүй минь. Аа, баярлалаа. Зөөлөн шиврэх бороонд зөвхөн чамайг л үгүйл. Зөв буруу хамаагүй зөвхөн чамдаа би хайртай. <laughs> Хайр сэтгэлийн эзэн болсон чи юм. Ямар гоё инээд юм бэ? Ингээд чамдаа хайртай гэдгээ дахин хэллээ. I love you. I love you. Аа. За, хэн билээ? Аги. Аги. За, Аги, радиогоо сонсоод гоё байна уу? Гоё байна. Хөгжилтэй шүү. Ингээд аа. Тэ? Тэгсэн жоохон муухай юм тий. Тэгээ нэг явуулчих гэ над руу яг нэг явуулчихсан байхгүй тий. Би болиулж байгаа байхгүй юу? За, Аги гэсэн тий? Тий. За, Аги маань нөхөртөө юу? Найзаараа тоглолоо. Нөхөртөө юу Аги маань? Байгаа. Аа, нөхрөөсөө саллаа над руу ярьлаа шүү за. За. Ойлгосноо. За, хэнээр тоглуулна гинэ? Хэнээр тоглуулна гинэ? Нэг найзаараа. За, хэн гэдэг? Баги. Өнөөдөр Баги гэдэг нэртэй хүмүүс аягүй олон байна. За, Баги гэрээс тоглоно гинэ. Аа, харин яг тоглох юм билээ. Нилээ. Баги гэдэг өөрөө чинь зүгээр найз юм уу те? Тийм, манай нөхрийн найз. Нөхрийн чинь гэдэг. Тэр хийж яах юм бэ? Үгүй яа тэгээд нөхрийн чинь Би ингэж яа. За, хэний нөхөр вэ? Нөхрийнхээ нэрийг хэлээд гэхдээ Аги. Хөөш. Би тоглох юмаа хэлмээр ирсэн. Чи нөхрийнхээ нэрийг хэлээд тэгэхээр чи хэн юм чи? Би хулангийн нөхөр байна гэж. Хулангийн нөхөр байна гэж ярих юм уу би? Хулан биш, тунгагийн нөхөр байна гэ. Үгүй энэ ямар заваас юм бэ за? <laughs> Тунгагийн нөхөр байна гэж одоо өөр юу гэх юм? Тунгагийн нөхөр байна гэх юм уу те? Аа. Тунгагийн нөхөр байна. Тэгээд энэ тунгаатай багийг явуултаад байгаа юм уу? Аа, тийм маркер. Тэгээ юу гэсэн үг юм? Тунгаа багийн хоёр хаана ямар холбоотой хамт ажил хийд юм уу юу яад юм? Зүгээр бас танилуд байхгүй да. Тэгээ тоглоом их гээд байгаа шүү дээ. Тэгээ тунгагийн нөхрийг танд юм бол яах юм нэрийг? Тунгагийн нөхрийг бол танихгүй, тунгааг таньдаг байхгүй юу? А, тунгагийн нөхөр болдоо байна бид таа минь ярих уу те? Аа. Би яг хараад хэлэхгүй байгаа шүү сонсогчдоо. Иддаа гэдэг. Наадантайг бол хараад хэлж болно. Юу гэж би ч өөрөө эфирийн соёл гэж байна шүү. Чи бас намайг баг гэж энэ нэг хүн залгаад байна байж байгаа. Байна уу? Байна. Самплийн ээж нэ. Аа, самплийн ээж нэ. За, та түр утсаа барьж байгаараа би энд жоох ажилтай байна. За юу. Түр утсаа барьж. Байна уу? За, дугаараа хэлээрэй. 94 84. За, байна уу? Байна. За. За, энэ би нөгөө зам дээр имэйл боллоо гэж танай охинд чинь хэлсэн шүү дээ. Танай охин чинь одоо лавлаад хийгээд уцаа тасалсан байгаа. За. Бид нар ажлаа хийж байгаа чинь ингэж одоо саад болж болохгүй шүү дээ та нар тийм ээ. Аа, яасан юм? За энэ одоо бид нар хөдөлгөөн тэргүүлийг одоо дуудсан байгаа Чингэлтэй дүүргээс бид нар тэгээ хамгийн ойрхон 17-гийн хэсгээс яваад очсон. Тэгээд энэ Ганбаатын сампл гээд одоо бичиг баримт дээр байна л да. За. Тэгээд энэ автобус нь шахуулаад энэ шинэ замын ажиллагын цөм мөргөө цаашаа гарсан байна л да. За. Ойлгомжтой юу? Тэгээд гэмтлийн эмчилд өргөгдсөн байгаа. Өөрөө юу? Өөрөө. За энэ нөгөө нэг найз охиныхоо дугаар өгсөн найз охин одоо найз охин хаана байна? Яг ажил дээрээ л байгаа байх та. А тийм үү өөр лүү чи ярьсан юм уу найз охин те? Хай тий ярихдаар нь л их чинь залгаж байна. А өөр лүү чинь залгаа юу гэсэн энэ охин? Аа хүүхэд чинь аваад орчод энэ осод орчод энэ гинэ. Та яар гэж тэгсэн шин. Энэ дугаар руу яриад гэдэг гэсэн юм уу, тийм ээ? Тий. За, та тайван байж болно. Биеийн байдал зүгээр заа юу. Тэр эд машин л гэмтсэн. Өөрөө бол зөв зүгээр заа юу. Тийм үү. Өөрөө бол зөв зүгээр. Тэр байгууллагын машин юм билээ. Байгууллагын машин болохоор танаа хохирол мохирол байхгүй заа юу. Тэр цээгээгээ тэр эмэгтэйг л одоо загнамаар байна та. Тэр би одоо их чинь ингээд хэцүү байна. Наад нэг айхтар охинтой манай энэ хүү учирсан юм байна одоо. За. Энэ одоо их тэнэг охин байна. Би сая залгалаа. Тэгсэн чинь өөдөөс та битгий тоглоод бай. Тоглоогүй ч гэсэн би өөрөө учрыг олно гэдэг тасдах юм. Одоо тэгээд энэ тэгээд танд одоо осол боллоо энэ тэр их сүртэй юм ярьсан байж тээ. Яагаад ч үгүй заа юу. Энэ тэгсэн чинь ингэсэн байхгүй юу? Наад хүүхэд чинь осолд очоод байгаа шиг наад хүүхдийн рүүгээ ярь дээр би одоо тэгээд сандраад ингээ ярьж байна. Их чинь нөхөр маань ингээд бас нас орчоод ингээд их чинь бас ингээ хэцүү л байгаа. Тэгээд ганц том хүн маань ийм тэгээд бас нэг ийм бүтэлгүй үйл юм охинтой одоо нөхөрлөчөөд. Тэгээд тантай бүр одоо ингэж муухайгаар харьцаж байгаа юм уу те? Тий, харин тэгж байна. Наа хүүтэйгээ яриа тантай чинь осолд орчоод байгаа юм. Хүү чинь зөв зүгээр заа юу. Яагаад ч үгүй. Машины ч яагаад ч үгүй заа юу. Яамаа за. Зөв зүгээр одоо та зүгээр тайван хүүгийнхээ утас руу залгуул зүгээр байна уу ээжээ гэдэг авна. Би энэ охиныг нэг загнаач за. За тэг миний хүү яасан. За. Их чинь надад бүр санд зүгээр та зүгээр шүү. Та хүүтэйгээ яриадах заа юу. Зөв зүгээр. яагаад. За тэг энд дээр очсон юм уу? Оо очоогүй зүгээр байгаа. Өөр энэ охиныг л би дургүй өрөө жоохон айлгаад тий гэж бодсон. За миний хүү ямар сайн их чинь одоо энэ наад охин чинь бидэнд дийлдэхгүй хэцүү болсон. Тэгээд манай наад чинь одоо үхэж байгаа юм шиг их дуртай хайртай дуртай. За за. Хойноос нь гүйгээд байхдаа бүр ингээд дарваад энэ наад охин чинь одоо энэ бүр ингээд даварцдаг байхгүй. Одоо хараа энэ танай хүү чинь ямар ухаантай ямар ажиллах хүү лээ. Ингээд одоо толгойг нь удирдаад ингээд өөрийнхөө атгах санаандаа оруулаад ингээд шал өөр бодолтой хүн болгоо эхэлж байгаа байхгүй хүүгээ чинь. Харин тийм байна миний хүү одоо яах юм аа их сайн хэлээд өгөөч их чинь одоо нөхөр маань үхсэн болох тэр намайг эхийнхээ элэг байж байна. Манай хүү том юм болох тэр би бас хүүгийнхээ гарыг харах юм одоо тэгээд. За хүү чинь зүгээр шүү. Та хүүтэйгээ утсаар ярьд хүү чинь утсаа авна заа юу. За тэгээ. Ямар шүү. За. За. Яа нэ ээжд нь хэлсэн шүү. За энэ нөгөө нэг гатуу балиар нөгөө заваа нөгөө эмэгтэй чинь заваан цаашаа зүгээр юмд итгэдэггүй эмэгтэй чинь итгэсэн байна. Гэхдээ ээж минь уучлаарай. Ээж минь та намайг уучлаарай. Энэ хүүхнийг нэг загнаа. Тэр нөгөө хэцүү гэд хэлсэн юм уу? Байна уу? Байна. За чи яав залгав уу? Залгасан өөртөө чи ярьсан мэт сая. Үгүй чи одоо бидний ажлыг хүндрүүлээд би чи ингэж утас мусаа таслаад би чамд бүрэн мэдээлэл өгчөөд би дараагийн ажлаа бодмоор байна заа юу. Үгүй хэзээ тасласан юм. А? Өөдөөс таслаад би залгаасан энэ тэр гээд чи зүгээр л намайг сонсох ёстой. Би бас ардаа ажилтай хүн заа юу. Ойлгосноо? Чи ер нь хүний ажлыг хүндэлж жоохон ухаантай юмд хүлээцтэй хандаж эвтэйхэн ярьж сур заа юу. Чи их тийм хөнгөн хоймгоо охин байж шүү чи за. Ойлгож байна уу? Ойлгож байна. Чамаас хойш зөндөө зүйл хойшлогдчиход байна шүү дээ. Ганцхан чиний дугаарыг надад өгсөн. Эцэг эхийн дугаарыг нөгөөд өгсөн чи надад өгөөгүй. Тэгээ хожуу мэддэг. Би өгье. Өгөөдөх юм байхгүй. Сая бид нар ярьлаа заа юу. За. Ойлгосноо? Чиний энэ нөхөр чинь биш үү? Чи нөхөр чинь юм бол чи нөхөртөө анхаарлаа чи хамгийн түрүүнд ирэх ёстой юм байгаа шүү дээ. А? Тэр яг хаана байгаа одоо? Жоохон ухаантай бай шүү заа юу. Жоохон ухаантай бай. Жоохон их захтай бай. Жоохон бусдыг эцэг одоо энэ нөхрийнхөө эцэг эхийг жоохон хүндэл заа юу. Үгүй юу гэсэн үг юм? Ингээд найзууд нь ингээд тоглоод идэм чинь би ерөөсөө эсэхгүй байна өөртөө ярьж байна. Би найз нөхөд нь биш. Би энэ автобусны жолооч хүн байна заа юу. Би автобусны жолооч нь байна. Би нэ түрүүн өөрөө жолооч нь гэж хэлээгүй юм. Би жолооч нь байна. Түрүүн дүүргийн хүн өөртөө чи ярьсан. Би хурдан яриад өөрөө. А? Тэгээ одоо хаана би одоо өөдөөс шүүх гуцаад байгаа юм байв ш. А? Чи саагийгээд чи найзаагаа мэдэх үү саагийгээд? Тэгээ яагаад аа? Зөв саагийгээд найз байдгүй та хоёрт. Та хоёрт гэж өгсөн бэ? Саагийгээд энэ Ганбаатар За Сампил гээд танаа нөхөр тийм ээ? Тийм үү? Тий. За чи тэгэхдээ буруугаа хүлээж гин үү? Ингэж мэдээллийг хойшлуулсан гэж бидний ажлыг удаасан гэж. Юу гэсэн өөрөө итгэхэд ээжд нь хэлсэн юм шүү. А? Өөрөө нэг аятайхан ярьж харин. Би харин аятайхан ярих гэдэг шүү дээ. Чи зүгээр хүлээж гин өөрийнхөө бурууг. Хүлээхгүй. Чи хүлээх юм бол би чамд учрыг ярьж өгөх гээд шүү дээ. Үнэн бодит байдлыг. За тэгээ яриач би завгүй яах гээд байгаа. За чи хүлээч. Санаа. А? Санаа амтан би яасан. Үгүй чи Тоглоод байгаа юм яагаад байгаа? Чамаар тоглосон хаалга чамаар тогломоор санагдчихлаа харин бүр жинхэнээсээ. Юу гэсэн үг юм? Чи зүгээр хүлээч гин гэд хэлчихдэг би чамд хэлье. А хүлээж байна. Хүлээсэн үү? Хүлээж байна. Аа за. Одоо нөхөр лүүгээ залгаарай за юу. Тэгээд Тэгээд учир явдлыг мэдээрэй утсаа авна за. За. Битгий ийм юмаар тоглож байна. Яста янзын эмэгтэй байна даа чи. За би ямар нэгэн цагдаа магдаа гэж бол яриагүй шүү. Ерхэм одоо хурандаа нараа дүүргээс гэсэн те. Тэгэхээр дүүргийн одоо автобусны жолооч байж болно, дүүргийн эмч байж болно, дүүргийн хэн ч байж болно тийм. Тэр нь автобусны жолооч ярьлаа. Тэгэхээр энэ их ааштай эмэгтэй биш шүү. Самплаач зөв сонгосон биз. Аюулаа л даваас нь бол. За ямар ч ээж рүү зал энэ цэг бол үнэхээр итгэсэн. Тэгээ би яг хоо цэг бол улам итгүүлье гэж бол зорьсонгүй. Зүгээр л тоглоод байна гэхээр тоглоод байгаа юм шиг яримаар санагдлаа. Тэгээ өөр хи манай ээж маань бол ёстой гоё юм байна. Ингээд хүний амьдрал гэж гоё шүү. Ээжээсээ уучлал гуйя. Тэгээд энэхүү радио шоу болохоор яг бодит явагддаг, шууд явагддаг тийм ээ. Яг амьдралтай ойрхон байдаг гэдг нь та бүхэнд харагдаж байгаа хаа гэж бодож нэг саяны ээж хамаг зовлонгоо яриад те. Ингээл бас сэтгэлийн утас хөндмөр шүү. Энэ тийм нэг аз жаргалтай хүнээр тоглоод нэвтрүүлэг биш шүү. Энэ бол юу гэмээр чинь дээ. Сонин нэвтрүүлэг ингээд 19 53 утсан дээр та бүгдийг хүрч байна. Эфир дээр Чаго, Сантьяго. За манай хүү нөгөө нэг ээжтэй хэлээрэй яагаад ч вэ гэ тэ. Энд би захиалга авсан юм шүү тийш. Тунгаагийн нөхөр байна гэд яригсан намайг сонин. Зүгээр. Байна уу? Аа сайн уу. Багийн тэр. А юм бэ? Аа сайн байна. За ажил өндөр үү? За ажил өндөр өндөр. Аа би Тунгаагийн нөхөр нь л да Болдоо гэд. Аа за. Аа би өөрөөс чинь нэг юм тодруулах гэж. Аа за. Аа за ямар ч Монгол хүн байна тийм ээ. За ажил сайн. Аа сайн сайн. Аа за. Энэ Тунгаа бид хоёр одоо өнөөдөр бараг салж явах шиг байна л да. За. Аа тэгээд мэдээж амьдрал болсон хойно гурав дахь хүн гарч ирэл тийм ээ. Нэг залуугаас болоо саллаа. Тэр залуу нь хэн гэдгийг би олмоор байгаа байхгүй. Тэгээд Аа за. Баги гээд найз. Энэ Аги гээд нэг эмэгтэй найз юм шүү дээ тий. Аа би сайн мэдэхгүй байна. Тэр юм хөө. Тийм аа. Би өөр хэн гэнэ? Аа Болдоо гэдэг байхгүй юу? Би өөрөө Аа за. ийм сумын арслан хүн л дээ би зөв бүх хүн байгаа юм. Гэхдээ би бүх хүн жоохон тэнэг ярьж магадгүй шүү. За. Энэ юу яриад байгаа юм хамгийн гол нь? Үгүй чи манай Тунгаатай ямар нэгэн холбоотой юу? Би тэр хүнийг л олмоор байгаа байхгүй юу? За мэдэхгүй. Аа? Ямар хүн ярьж байгаа юм? Чи Баги өөрөө эхнэртэй юу? Тийм шүү дээ. Тийм үү. Чи манай Тунгаатай чи Тунгааг өөр нь яаж танд хэзээ уулзсан багаар? Мэдэхгүй юм да. Түрүү жил уулзж байсан баг та. Аа? Түрүү жил. Түрүү жилээ. Чи зүгээр над үнэнгээ хэлээрэй Баги. Би зүгээр алан шүү. Аа? Юу гэнэ? Би зүгээр алан шүү. Чи зүгээр над үнэнгээ хэлээрэй. Аа? Би чам шиг чихрийн цааснуудыг зүгээр үлээгээл тавина шүү заа юу. Ва юу болоод байгаа юм чи? Юу болоод байгаа юм байхгүй заа. Чи манай Тунгааг таньдаг эрэгтэй хүн гэхэр чи ямар нэгэн ноотой л байж таараа штэ тий. Жилийн өмнө хаана уулзсан та хоёр? Юу яриад байгаа юм танаас? Юу яриад байгаа юм байхгүй. Чи хүний амьдралыг чи сүрүүлснээ мэдэж гин үү? Аа? Юу яриад байгаа юм танаас? Чи нууцаар одоо уулздаг залуу нь мөн үү чи? Чи бараг мөн байна тий? Аа? За уучлаарай хүн андуурсан юм шиг өөрөө. Чи Баги чи зүгээр би чамайг зодохгүй заяа. Би чамайг зүгээр чи надтай уучлаарай өөрөө хүн андуурсан юм шиг байна. Чи миний нүд рүү хүн мөн байна. Чи миний нүд рүү харж байгаад чи зүгээр ийм явдал болоогүй гэдгийг хэлж чадах уу надад? Ой болгүй яг. Тэгвэл уулзах хоёлаа. Аа тэгээд. За тэг. Чи 13 түрээд ир. Эсвэл чи хаана би яваад очив. Би чамайг одоо яг завгүй байна да. Гэхдээ чи бити яг одоо завгүй байна. Завгүй байна ингээд буцаад устах гад ингээд гайхаад байгаа чи надад сэжигтэй санагдаад байна заа. Ямар ч сэжиг байхгүй гэж. Чи яг итгэлтэй байна уу те? Хөгшинд нь чи. Чи өөрийгөө миний оронд тавиад үз дээ, хэцүү шүү дээ, тийм ээ. За өшөө чи жоохон хүмүүс буруу ойлгуулсан байж магадгүй байхаа. Гэхдээ энэ эрэгтэй найзуудтайгаа нэгэнтэй нь явбал энэ өгөөмөр гээд буудалд байнга ордог гэж одоо яриад байгаа байхгүй. Би хэн гэдгийг тэр залууг би олмоор байна. Айгуу за уучлаарай. Өшөө би чамайг чам танихгүй л та. Гэхдээ миний өшөө айгуу буруу ойлгож байна. Айгуу буруу ярьж байна. Би бүх хүн болохоор жоохон тэнэглүү, би юм хүчээр шийдэх гээд байдаг байхгүй юу би. Би алах гээд байдаг байхгүй би өөрөөсөө. За уучлаарай. Уучлаарай. Бодолтой явдаг байхгүй юу би. Аа за. Чи зүгээр надтай уулзаад тахцаа зүгээр уулзч бол болно шүү дээ өгшөн тий. Би эхнээс чи ингээд ийм одоо өөрөө чинь хуурч исэн удаа ийм тохиолдол байна уу би бас асууна шүү дээ тий би тий. За уучлаарай өшөө чи буруу ойлгоод байгаа шиг байна. Би буруу ойлгоод байгаа юм байхгүй. Би зүгээр хэн гэдгийг мэдмээр байна заа юу. За зүгээр. Яг хүн юу яриад байгааг мэдэхгүй. Тэр хүмүүсээ цуглуулж ирээд надтай уулзаарай за. Үгүй чи тунгаа танд тэр хүмүүс гээд байгаа байхгүй заа. Би чамайг баг би чамтай зүгээр уулзъя. Би чамайг зодно, би чамайг ална гэж яриагүй байна за. Би чамтай зүгээр уулзъя төхөө. А? Чи маргааш завтай юм уу? За чи маргааш залгаа за. Чи маргааш чи ой чи авраг чи бүхийн холбоо мэдэх үү? Авраг бүхийн бэлтгэл хийдэг газар дөрвөн зам. За мэднэ шүү дээ. А чи тэнд хүрээд ир заа юу. Би тэнд маргааш бэлтгэлтэй. Тэгээд ёо Би чамтай зүгээр яг муудалцахгүй зүгээр л уулзъя. Нүд рүү чи харж байгаад би холбоогүй. Төхөө. Тэгээ хөш. Чи харин ямар нэгэн ноо хоёр би чамайг ална хийчих шүү дээ. Айгуу. За тэгээ. Чи бичин юу? А? Яана. Амар. За ингээд ямар ч байсан. Залууд энэ л хэрэгтэй байсан юм шүү дээ, тий? Аймгийн арслан гэж ярихад бас л том шүү. Бас л айн шүү. За энэ залууг ингээд айдастай нь хаячихъя гэж бодож байна. Яагаад тэгэхээр Санжигийн нэвтрүүлэг ямар нэгэн тийм мэдрэмжийг ч юм уу те ямар нэгэн зүйлийг тэр хүнд үлдээх ёстой. Энэ бол зүгээр намайг дуурайдаг ямар нэгэн хөтлөгч, ямар нэгэн бяцхан одоо хүн рүү залгадаг нэг жижигхэн ертөнц биш. Энэ бол Санжигийн ток шоу. Ямар нэгэн нөлөөтэй байх хэрэгтэй. Хүн болгон намайг сонсож чөлөөтэй байх хэрэгтэй. Ингээд 1 9 5 3 утсан дээр та бүгдийг урьж байна. Come on. За ердөө 10 минутан дээр дууссан байна. Ингээ өнөөдрийн нэвтрүүлэг та бүхэн таалагдаж байхаа гэж бодож байна. Тэгээд зарим нэгэн бүдүүлэг үг хэрэглэсэн бол намайг уучлаарай. Би Сантьяго. За тэгээд 21-ээс 22 цагийн хооронд бүгдээрээ дуу явах, дууны цахилгаан авна. Тэгэхээр та бүхэн бүгд бэлэн байгаарай байна уу? Аа. За сайн байна уу? Оройн мэндийг өргөн дэвшүүлье. Өө баярлалаа. Ойрд холбогдоогүй жоохон таргалцсан байна уу да миний найз. Би чинь өөрөө зөндөө түн шүү дээ. Тийм үү? Чи хэдэн настай? А? 8 өнгөрөөл 9 гэж шүү дээ. Би одоо 15 таа шүү дээ. Аа. Чи хэдэн? 9 шүү дээ. Аа за хэн гэдэг вэ? Батэлгэр. Батэлгэр агаан дүү тэгээд тоглолт үзээгүй юу? Тэр аа. Аа, Тэр хамтлагийн тоглолтыг. Аа? Тэр хамтлагийн тоглолтыг үзээгүй юу? Үзсэнгүй. Билет нь олдсонгүй шүү дээ. Билет нь олдсонгүй, олдвол байгаа шүү дээ. Олъё гэж явбал байсан шүү дээ. За Батдэлгэрээ хэнээр тоглох юм бэ? Найзаараа тоглолъё. За найз нь хэн гэдэг? За Бэрт гэдэг. Охин юм уу? Аа. Хэдэн настай охин бэ? Одоо 14-тэй. За 14 настай. За яаж тоглох юм? Тэгээд жоохон баг маг нэг Баги чамайг баги гэдэг юм уу те? Аа. За та хоёр хаана сурдیں? 44. 44 нэг анги юм уу та хоёр? Тэгээд За 44-ийн хэдий хэдий? 11 10 В. 11 В. 11 В. За окей. Окей. Нанси чи бэрцтэй хайртай юм уу юу? Үгүй. За. 11 анги яг 14. За энэ иймэрхүү насны хүүхдүүд намайг сонсох нь элбэг байдаг. За радио дээр санал та бүхэнд. Өнөөдрийн хамтлаг орд 51 болж ингээд бүгд хамтлаг балан амсан автран та бүхэнд сантаг маж хүрч байна. Яг одоо бид би залгаж Батлаг захиалсан байгаа. Come on, come on. Чамд хайртай би сэтгэлээ над руу харах хайртай надад сэтгэлээ би чамд хайртай хайртай. Оо, уучлаарай. Энэ нөгөө нэг холбогдох боломжгүй гэсэн хайрыг өгч байна. Sorry, I'm sorry, baby. I'm sorry, my baby. I don't wanna know your face enough. Ladies and gentlemen, байна уу? Алло. За, сайн байна уу, орой мэндээ. Оо, би нэг найзаараа тоглож байна. За, нэвтрүүлэг таалагдчихна уу? Оо, болж байна, болж байна. Арай хүнд байна уу юу? Үгүй ээ. Арай хүнд тоглоод байна уу, гөгшөө? Бүр хүнд тоглож байна л даа. Хэлсэн байл хэлээрэй, ой, өгшөө, ой. Үгүй, зүгээр. Одоо энэ найзаараа тоглоод байна. Хоон маань хоригдож байгаад ирсэн шүү дээ, найз нь. Өшөө зэвүүн байвал зэвүүн байж найз нь. Тийм үү? Аа. Гутганы эргээр, мэсэн эргээр хойно ойж байгаад ирсэн шүү дээ, маань ой. Үгүй ээ, мэдээ зүгээр юм шүү дээ. Месси маань мэс дандаа мессийн эргээр л явдаг шүү дээ, өгшөө. Чи жоохон мантайгаа жоохон муухай яриад байна уу, өгшөө? Ямаргүй муухай. Аа, 13 хавцаа ирүүл ирээрээ заа. Ээ, тоглолоо өгшөө. За, чамайг хэн гэдэг вэ, өгшөө? Оо, өгшөө Далай гэдэг юм аа. Далай гэдэг юм уу, те? Оо, тийм. Нэг найзаараа тоглолоо. Далай чи бол хэнээр тоглолно гинэ? Оо, нэг найзаараа тоглох юм уу, юу вэ? Найз нэг гэдэг. Нэг найз хорин болж одоо. Тэгээ явж чинь би нөгөө түмэн машин дээр өнгөрөө явж байгаа. Би энэ паркийн оронд явж байгаа. Аа. Тэгээ дөнгөж би утсаа давталчаад яг найз чи одоо ингэж явж байгаа юу ажиллаа. Яг аварга орд орчлоо одоо ингэж яах вэ? Би нэг гүгсэн жолооч одоо. Миний гүгсэн өмөрчлөө гэж ярьчих. За, тэр яг найз хэн гэдэг гинэ? Атра гэх тэгээ яг миний утсан дээрээс аги гээд найз чи утас боллоо. Тэгээд одоо Аги гэдэг юм те. Аги гээд найз байна. Тэгээд авах болчлоо одоо юу гэж. Үгүй яг чи бол чи хаана вэ? Чи бол яг 20 би утсын аваад ярьсан чи өөсөлөхгүй. За, тийм аймар яриад яах юм бэ? Зүгээр над нэг хөнгөх юм ба. Чи зүгээр дуугүй байж Далай ой. Аа? Далай огшоо ой. 10 санж дөрвөлөв ой. Аа? Чамд бол 10 санж хангалттай биш үү нэрнээс чинь Далай. Мэсний хэргээр дандаа мань явдсан шүү дээ хойшоо. Би өдрөө Одоо Онтой хэлсэн. Тэгээд багтаж авсан. Хэдтэй яг. Би тэсэний жолооч одоо ярих юм. Надад миний хүү энэ дуусна болсон. Миний амьдрал үнэхээр юм баран. Ингэж бодохоор би TR хамтлагийн тоглолт TR гэж одоо энэ манай монголчууд бас буруу дуудаад байна. TR гэд T гэд дасгал аваад R гэд TR гэхэд тира гэдэг юм. Тира гэдэг одоо арай тэгж болохгүй шүү тийм шүү. Ингээд цаах бүгд нором дөрвийн Ladies and gentlemen. Байна уу? Аа, ба сайн байна уу? Аа, гээд хүнтэй яри байна уу? Аа, юу? Аа, энэ би нөгөө нэг 68 85 гэдэг акценттай таксины жолооч хүн, таксины хүн байгаа мó миний дүү. Гоцоогоод хүн байгаа. Би. Аа, за, энэ далаагаад энэ залуу далаагаад энэ залуу миний машинд суусан баа. Хуриманд явж байгаа гэж. Байна уу? А, энэ далаагаад залуу найз чинь далаагаад найз чинь байдгүй. А, ахан жаахан сандраад байна. Энэ чиний хуриманд явж байгаа гэд миний таксинд суусан юм уу? Ах нь бүсээ бүслээ явж ирсэн автобус намайг шахаад би энэ хажууд сууж ирсэн энэ далаагаад энэ залуугийн хажуу талаар сонгон мал энэ машинад уулзалтай мөргөцөд тэгээд энэ толгой дээрээс нь цус гараад болтугай. Тэгээ эмнэлэг рүү хүргээд үгээ манай найз Аги руу ярьж миний урд явж байгаа гэж тэгсэн. Тэгээ ах нь залгаж.. байна. Энэ ойрхон эмнэлэг рүү явсан. Энэ далай гэсэндээ энэ өөрийнх нь утсаар ярих боломжгүй ухаан алдаж орд гарч ирээд энэ араас чинь одоо найзуудынхаа араас явж байгаа гэж хэлсэн байхгүй, урд машинтайгаа явж байгаа, хуриманд явж байгаа гэж тэгсэн далай гэж. Баа. Үнэн миний дүү, үнэн. Тэгээ орой утсаар ярьж чадахгүй намайг нүмер яриад гэсэн байхгүй юу? Тэгээ энэ миний урд суугаа явж ирсэн. Тэгээ урд суугаа утсаараа уралдаа ах нь бүсээ бүсэлсэн байсан. Тэгээд нэгдүгээр эгнээнээс гаргаж ирсэн автобус орж ирээд тэгээ хажуу тийшээ дараад цонгийн бод мөргөц тэгээ цагдаа сэргийлэх хэмжилт хийгээд байж байна. Тэгээ энэ манай одоо энэ 56 эмнэлэг рүү, энэ гэмтэл рүү явах байх. Эсвэл ойрхон хувийн эмнэлэг рүү явах байх уу? Тэгээ дөнгөж сайхан юм болчлоо миний дөө. А гэмтлийн эмнэлэг рүү аваа явцаа. Тэгвэл одоо чи наанаа хүлээч заа юу? Энэ эмнэлгийн нөгөө цагаан тэрэг байдаг штэ. Цагаан энэ микро шиг нэг юм тэрэг байдаг штэ. Ийм тэрэг суулгаад аваа явцаа. Ах нь бол ах нь бүсээ зүүж ирсэн болохоор өөрөө бол гайгүй цайз нь жоохон хүндүүртэй байна. Ахын нь баруун төмсөг, за төмсөг бол яах вэ? Тэгээд энэ чамд хэлчихээрэй гэсэн миний дөө. А? Ах нь хоёр төмсгөө араандаа зохиод ахынх нь төмсөг бол гайгүй миний дөө. Ах нь одоо 50 гарч яваа, одоо эхнэртэйгээ угаасаа юу яахаа больчихсон юм чи ахынх нь төмсөг бол яах вэ? А? Төмсөг гинэ гоцоо ах нь байна. Ва удаа ахынх нь төмсөн зогсогч араан зогч машинаар болоод араа төмсөн зогсогч энэ далайн гэмтлийн эмнэлгээр явчих чинь даваарчихсан юм байх юм бэ? Байна. За сайн байна уу? Оройн мэндийг хүргэе. Тоглоом байлаа. Оройн мэндийг хүргэе. За ингээд 104 гээд радиогоос ярьж байна. Та нар маань FM сонсох боломжтой бол 104-ийг тааруулаарай. За 104 FM-ээс ярьж байна. Оройн мэндийг хүргэе. Ингээд далаа гээд найз нь тоглууллаа. За далаа гээд найз нь одоо та нарын араас та нар хуриманд явж байгаа юм байна шүү дээ, тийм ээ? За өнөөдөр тийм нохой гурван харагдал хар туршилтаа уугаарай. Тэгээ ууж байгаа далаад одоо агсан тавих шалтаг боллоо шүү дээ. Чи надаар тоглууллаа гэ тэ. За далаад хандаж юу гэж хэлэх вэ? Далаа таксин дотор инээгээ сууж байгаа. За гоё шүү. За баяртай. За окей за. Одоо хаа төмсөг бол яах вэ тийм ээ гэж яадаг. Нэрээ. За энэ ABC агентлагийн багш.